Сонсогч та бүхэндээ өрөө мэндийг хүргэе. Дэлхийн Монголчуудын Эмжил радио 88.1-аас 7-ны даваагаас басан гарагийн 19 цаг 10 минутаас таны амралт чөлөө зэрэг зориулсан явуулдаг үзэл бодлон цэгцтэй үг ярианы оновчтой оройтой 22-ын 5 нэвтрүүлгийн 2024 оны 10 сарын 24-ний пүрэв гарагийн дугаар шууд төрөхөд бэлэн болоод байна. За студиуд хөтлөгч Чанцаа Амийн найруулагчаар ундрах нар ажиллаж байна. Нэвтрүүлгийн хамтран ажилчдаар Чанар Дизайн 5 дахь BSB Мэйблийн 33 жилийн айн тавилгын экспо Монтрас Трейдийн Бислэгта Наг гэсэн хамтран ажиллаж байна. Өрөмдөргий сонсогчдоо түгжэрлийг хамтдаа яг зөв их чи нэр хэл ами дулма араас аска аска чивтэй ингээл сайхан түгжэрлийгээ даван туулаа шүү те яг үнэ за өнөөдөр зүр цэцүү гүцэж хэлдэг өдөр баа хамгийн их толгоцсон сонсогч тухайн багта нэр өгөн замун а яах вэ их чи юу вэ а радиого унтрааж уурж ирэв яадаг вэ гэж батцсан ба шүү радиого унтраагаад уцаараа шууд ярьдаг за манайхан одоо мэддэг басан байгаа за тэгээ та хочоо хилдгээрээ хэлнэ аа за тэгээ зүр цэцүү үгийг гүцэлэхтэй дөхүүлээд хилчүүл ерөөхд авчдаг тийм ээ тийм маш их одоо сүүлийн үед бол бид тэр маш их дөхүүлж өгдөг болоод байгаа шүү дээ тийм юм болсон юм байна төгсгөл нь ингэж ийм үсгээр хилж ийн гэх мэтчлээ дөхүүлж гэн за тэгээ зүр цэцүү үгийг хэргэлдэг болсноос хойш дандаа дутуу эргэлдэг юм байна гэдгийг мэддэг басан тийм эхний мөрийн л хилдэг юм билээ шүү дээ бид нар за өнөөдөр чинь танаа баг ингэ шүү тийм өрөдөлж орж ирэх яс одоо ави байна арай мэндэ хинбэ бондор Энэ тохолоо молоога засаад ороод ирэхэд чинь тайсан гүшт. Уун засааг уу л орж ирсэн. Хамгийн гал ороод ирсэн сая. За дундаг чанцаагийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. Чанцаагийнхан багт орсон. Тэ мөрөөдөл явчих. Мөрөөдөл. Гой нэрээ. Төгжрөлгүй явах юмсаа гэм мөрөөч. Би төгжрсээр л яануу. Төгжрсээр л. Яна яна. Хаан төгжрөө явж гин. Одоо Баянбүрдийн тойрог л өөс өчч. Манайхараа удаж чинь. Басчих гайгүй л орж байгаа юм байна да тийм ээ. За бил нөхө. За бэлээ. За. Нуур амар бол нугас амар. Нуур амар бол нугас амар гэдэг юм байна. Тэгвэл хоёр дахь мөр нь мөн адил амраар төгсөж байгаа. Юу амар байх вэ? Нутаг амар бол нуруу минь амар гэх юм уу? Нутаг. Нутаг амар байхт ч бас. Сэтгэл амар бол сэтгэл. Ямар? Ямар ихээр хэлж байгаа юм бэ дараагийн мөр нь? Амраар л дуусах юм. Амраар дуусах юм. Оо, амраа. Аа. Эх, хөөе. Манай энэ зэн дусаад байгаа мөө. Миний солих байсан. За, хөвлөр ээ нөө. За, нуур амраа, нугас амраа. Нугас амраа гэдэг юм байна. Инээр ихэлж байгаа юм. Юу амраа авах вэ? Дара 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 амраа. Харин нэг амар юм байлгах юм байдгүй. Амраа амар байна гэж. Би бол өөр амар мар. Сэтгэл амар бол би амар. Сэтгэл рүү орох. Сэтгэл рүү орох юм байна. Сэтгэл рүү орохгүй юу? Аа. Би хаа. За дөхүүлэл хүнтэй холбогдох нь холбогдсон шүү. Аа, хүнтэй холбогдох нь. Тий, шууд утгаараа биш ч гэсэн. Дүүк юм. Би эргэнтэнтэй холбогдно гэх юм уу? Би эргэнтэнтэй. Аа. Тэгвэл инээр ихэлсэн эргэнтэй юу лээ? Тий. Тэгэж дөхүүлж өгье дөө. За, жимээ ихэлсэн. Би зүгээр ийн гэж бодсон шүү. Аа. Тий, миний бодол шүү. Манай баян хүн таагаад байгаа юм байна тий. Би энд үз чараа сууд. Зя хөвлөр байна нөхө. За хөвлөр алгуу. За баярлалаа. Ишиг холбогдсоор жоохон хүнд юм дээр. Тэг дундуур сонсоод ахлаа тэр штэ гэсэн. Мэдээд байгаа байхгүй яг тий. Мэдээд ах юм дах. За баярлалаа ба нөхө. За баярлалаа. За баярлалаа. Арай сайхан гэлээ. За. Зя дараагийн сэсгчиг авъя байна уу? Байна. Арай нарамент. Зям нэг ч юу байна? Таа. Нам 50 202 л байна уу? Аа. За, амигийн багт орсон. Багтаа нэр өгөөрэй. За. Хүүтрэгэн. Ямар? Хүүтрэгэн. Хүүтрэхэн. Хүүтрэгэн. Аа, шүүтрэгэн. Шүүтрэгэн. Хүүтрэхэн дээ. Юу юуг л хүүтрэх гээд байна. Юу юугөө бараа ашигнаа гэдэг шиг үү? Аа. За, бэлэн өгчээ. За, бэлээ. За. Дээлийн шин нь үний 30. Ерөөлийн их тос. Ерөөлийн их тос. Ерөөлийн их тос. Ерөөлийн их нь тос гэсэн үг. Ерөөлийн их тос. Аа. Дараачийнх нь бас дундаа их гэсэн үг байна. Дунд нь ямар нэг юмний их нэг юм л авах юм байна. Тэргээр авах та тий яа гэм болоо. За, ер нь бол нэг эсрэгцэн утас утга байна. Хараалын их уусан юм болоо. Юу нь бол маш төгчлөө. Одоо нэг үсгээл өөрчилчих.
үсэг үгэ юу? Үсэг үсэг юу? Ганцхан үсэг. Саяны тэр өвөлтрөөс чи одоо нэг үсэг л өөрчлөж болохоор байна. Ганцхан үсэг хэвчээ. Хараас гэдгний болов ус гэдгний юм болов. Харин яаж чад үгүй ш үсэг гинэ. Нэг үсэг нэмэхэр а нэмэх юм байна. Харасын их устд минь хараалтын хараалыг бол өөрчлөхгүй. Хараал нь хараал юм уу? Тэ өөрчлөхгүй. Одоо усан дээрээ л ажиллана да. Усан дээрээ л одоо нэг юм нэмдэ. Нэг үсэг нэмдэ. Усан дээрээ нэг үсэг нэмэх нэ. Тэгвэл үсэг нэмчихвэл ямар үсэг? Устаа. Тэ үсэг нэмэхгүй. Нэмэхгүй юм уу? Нэмэхгүй. Нэг үсэг гэх мэт толгой эргэж авчт юм байна. Хараалын их уст гэхээр чи нэг л биш үү? Тийм байна. Утга нөр. Хараа штэ нэг юм шиг онцгүй. Харин тий уссан дээрээ нэг усыг нэм гэхээр ч одоо нэг усыг нэм. Өөр ч одоо тий урд нь ч нэмж болно, ард нь ч нэмж болно штэ. Тийм байна тий. Аа, цус юм уу? Оо, яг зөв. Оохой. Аа, цус юм уу? За бүгд тэний хэлхэрэг болно гинэ. Ерөөлийн их тос, хараалын их цус. Аа. Тийм байна. Бүтээрэн сонсчих. Ямар амир үгүй тий. Хэвээр хэвээр зүг зүг үгүй штэ. Тэгэхээр юу вэ? Гэхдээ мундаг байлагч ээ 2 он авчлаа штэ. Ү ү ү ү. Баярлалаа. За ариг сайхан өнгөрүүлээрэй. За ариг сайхан өнгөрүүлээрэй. За. Энэ нус юм уу л гэдэг нь. Хараалын их нь нус гэх юм шүү. Хараас нь нус нь гоочих юм яг. За тэрий шод одоо 77 38 83 77 88 30 дугаар таны өмнө нээлттэй байна. За би сайхан дөхүүлээд дөхүүлээд өгөө л энэ манайхан тэгээд хилээ л явл. Таад гэм дөө. За дараагийн сонсогч байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Холбогдсон байна. Байна, өрөө минь. Аа, сайн байна уу? Өрөө минь дээ, хинтэй холбогдсон бэ? Аа, одоо хоч хэлэх үйл. Тий. Анхудаа холбогдчихсан уу? Аа, за. Тий. Тэгээ юу гэж хэлнэ? Тарааж сонсогч очлаараа тарааж гомтраагаад утасныхаа спикер чи хөвчих. Аа, спикер эсвэл чи хөвчээр ярьж байгаа юм болов? Аа, сая спикер дээр нис. Аа, болсон уу? Болсон уу? Аа, одоо болсон байна. Сайн хочгоо. Хамбок. Хамбок. Бүгд тавсна хамбок гэж. Йоо, хамбок гэж чи төгөл төр санаад орч. Сараа их төгөл төрийг дандаа памбага гэдэг болохгүй чи. Бүгдруугаар арсна гэнтэй памбок. Хөөр хийм бэ. Манад ч одоо бондгор памбага энэ төр л болчих. Тийм манай багт бол. За билэн үү? Памбага билэн үү? Билэн. За. Дассан газрын даав зөөлөн. Дурсан газрын. Үгүй шүү. Аюул эд тасн газрын даав зөөлөн. Адилхан дээгэр л эхлэн. Тийм үү. Аха. Сурсан юмсараар божлохгүй гэчихсэн. Юу гэдэг үлээ. Дээгэр эхэлж байгаа юм. Эсрэгцлийн утга л ер нь илэрхийлэн дээ. Дасаагүй газар. Аха. Дассан газрын даав зөөлөн байдаг юм байна. Тэгвэл Эсрэг сонсчихсан байхгүй. Дээгэр ихэсэн эсрэгцсэн. Эсрэгцсэн утгыг хэлж. Тэгэхэр л бол. Тандарцсан чинь орж ирэх юм аа уулна. Тэгэл цагнд дууссан. Орж ирдгүй юу? Орж ирдгүй. Эсрэг нь гээд хилээд ч орж ирдгүй юу? Хилээд ч орж ирдгүй. Яг үрээ зүр зүр. Аваад байна. За баярлалаа. Эсрэг сайхан өнгөрүүлээрэ. За таарч ч эсрэг сайхан өнгөрүүлээрэ. Баярлалаа. Тийе, сандарчгаар ягдгийг юм уу тэгэдэг юм. Хөө анх удаа холбогдчих болохоор аргагүй. Хамтраачдаа танилцуулаад ургэлжлүүлээ. Чанар дизайн 5 дахь BSB Мэблийн 33 жилийн тавилга экспо хамтран ажиллаж байна. Тэгэхээр BSB Мэбл компани худалдаа авагчтай Европын Герман, Турк, Бош, Ази, Малайз, Сингапур улсуудаас аль бие усны эрхтэйгээр чанар стандартын шаардлагыг бүрэн хангасан гэрийн болон офс тавилгыг одоо борлуулдаг бахнаэ. Мөн хөргөлт угсралтаа мэрэгжлийн багаар хийлгдэг. За BSB Мэбл компани BSB Group-ийн 33 жилийн ойн баярыг тохиолдуулан BSB тавилгын экспог зохион байгуулж байгаа юм байна. За уг экспоны үеэр бүх тавилга буйдангууд 20 хүртэлх хувийн хямдралтай байхаас гадна ус уцалгагч, будаах, шаагч, сандал, Туркийн тансаг зэрэглэлийн хевсгээд маш улам билүүдтэй байна. Яг гоо. За дээрэс нь Ази хурд эргүүлэх юм. Тэгээд электрон тоглоом тоглоод давхар билгүүд эзэн болох ёстой. Болох боломжтой. За энэ юу юм гэхээр таныг тансаг зэрэглэлийн Турк хевс сожиж болох нь хөргөөгч зөөврийн эрх дэшн ухаалаг цаг матрас гэх мэт маш олон төрлийн бэлгүүдийг очих бүрэн боломжтой ахна. Энийг эргүүлэл баг юм тогтцож байгаа. Харин тийм штэ.
нэг худалдаа авалт хийгээл хурд эргүүлээл ер нь юм юм авч хараагаа тийм байна. За мөн худалдаа авалтын үнийн дүнгээс хамааран 500 сая төгрөг хүртэл ваучер та бэлгэн дах боломжтой. За уг ваучерыг та дараагийн худалдан авалтаа 100% ашиглах боломжтой байна. Тийм. За электрон бор авч болж энэ тавилга хүнс гээд BSB-ийн хүссэн зүйл дээр 100% ашиглах бүрэн боломжтой байдаг байна. За давуу тал бол маш олон өндөр хямдралтай хэрэгцээ төлөө аваад билег авдаг чанар дизайн 5 тухайг баталгаа Европ чанар. За дээрээс нь 500 мянган хүртэл ваучертэй гэж юм тийм ээ. Хамгийн одоо гойны үн гэхээр урдчлагаагүй хүүгөө 8% төлөх нөхцлөөр авах боломжтой. Мөн ногоон зээлийн нөхцлөөр авдаг байна. Тийм ээ. Тийм зээлэр бас очиж болох юм байна. За BSB Mavel-ийн бүх салбар дэлгүүрүүдээс дур тий орон нутгийн салбарууд байгаа дархан, эрдэнэт, өмнө говь. За хотын салбарууд 19-ийн автобусны буудлын урд тал BSB Mega Mall ихтэлгүүр, за ТБД андуудын замын эсрэг тал BSB Lifestyle гэрийн Mavel-ийн дэлгүүр болон за Michelle Expo C5 гэдэг павильондор байрлаж байгаа юм шүү. За social хаяг нь болохоор www.bsb.mn гэж байна. Мөн BSB Mavel LLC гэдэг хаяг гараад ирэх нэ. Баярлалаа хамтран ажилласан чанар дизайн 5 дугаар BSB Mavel-ийн 33 жилийн тавилга экспонтор ажиллаа. Баярлалаа. Одоо хямдэрсэн байгаа дээр ночоо цаахан тавилгауд авчихгүй 20% хямдралтай байгаа юм шүү. Яг байна. Одоо ч нэг 22 сар чинь дуусаагүй шүү дээ. 10 сар дуустал явагдаж байгаа учраас гэрээд шинэ байранд орсон залуу асууд та тийм ээ. Гэрээд өгчүүлэх хэрэгтэй байна. За дараа сосгоч байгаа байна уу? Байна уу? Байна арай минь хэ албагцсан бэ? За сонсогчо радио гонтар гараа давхар сонсогдож байна. За. За унтраас нь. Өөрөө унтарч уу? Байна уу сонсогчо? Байна байна. За хинтэй албагцсан бэ? Спикерээ байлуулаад өгөөрэй та. За. За. Хинтэй албагцсан бэ? Нараа. Нараа. Нараа өөртөө хоч өгөөрэй. Ямар нараа гэдэг юм блээ? Нэрнээс өөр хоч өгдөг шүү. Нэр бол болохгүй. Нэрээ оруулж болохгүй. Хүүхдийн хянууны одоо баатарын нэр үүж болно тий. Эсвэл өөр одоо амтны нэр үүж болно. Ургамал үүж болох нь үнэг гэж тийм үү? Үнэг. Оо болч. Хоол үнэг гэж хүүл гэдэг. Тэгвэл үнэг ингэж. За билэн үү? За үнэг амигийн багт орсон. За. За. Жаргах цагт сэрэмж. Сонсож байсан юм шиг. Жаргах цагт сэрэмж, зоох цагт юу гэж болох вэ? Жараа. Энэ бас амархан зүрц зүг байна. Орч ирдгүй. Сонссоор нь орч ирдгүй. Тэрэмж, зоох цагт цаохот яхан болов. Яа тийм болов. Ари яах вэ? Хайцаа яаж зовлоо? Энэ сонсож байна. Сэрэмжлээд байгаа юм уу? Тэгэхээр зовхоор чинь яах вэ? Зоох цагт бүөр их сэрэмжлэх юм болов гэхгүй юу? Харин тийм л юм байна. Тэрийг юу гэдэг юм болов? За би тав тоол юм. 5 4 3 2 1 хотлаа. Бас гэж. За сүүлийн хэлбэр юу вэ? Зоох цагт баримж юукүй ёо. Толоод орсноо баг хилээд ивэл тэр үгнээс ч бас зүгэн таарч магадгүй шүү дээ. Сэрэмж баримж өдөө үгдийн баримж одоо бүр сайн сэрэмжлэхээс ч энэ гэдэг сэрэмж гэсэн утга бол дараагийн үйлдвэрт нь байхгүй. Дараагийн хэсэгт нь тийм өрөнд байхгүй. За сүүлийн үйлдвэрийг авъя. Зоох цагт За болё болж. За албагцсан баярлалаа хүмүүс. Ариг сайхан өнгөрүүлээрэй. За. Манайханд зоох цагт нөхрийн чанар танигданаа. Аа би гүцэд хэлчихье. Жаргах цагт сэрэмж, зоох цагт хатуужил гэдэг юм байна. Аа хатуужил. Аа. Хоёр зүр зүсийг хооронд нь холиол явж байна манай. Яа, тэгэд ойрцоод сонсогдод юм бил. Тийм байна. Эфирийн шат 7777 3883 7777 8830 дараагийн сонсогч. Байна уу? Байна. Араа минь хоёроо. Араа минь дээ. Яаж болсон бэ? Байна уу? Хингэнэ? Ханхуу байна. Уурлаад байгаа юм уу? Уурлаад байгаа юм уу? Ядаж байгаа. Та зүгээр салгаад салах гээд шүү дээ. Сал битүүр салах гээгүй шүү дээ. Яас юм бэ? Салгаагүй шүү дээ юу өсө. Өрөөс чи хинт салын малыг ээгүй шүү дээ. Яга уурлаад. Чи угаасаа чанцагийн бүгд нээчлээ шүү дээ. Яа даа манай бүгд орцсон шүү дээ. Яга сандраад байгаа. За билэн үү? За билээ. За. Замын хүзүү урт. Замын хүзүү урт. Энэ бас үргэлжлээд байна тий. Замын хүзүү урт юу гэдэг юм бэлээ? Тий. За бас эсрэг утга нь орж ирнэ. Эсрэгцэн утгатай юм шүү. Аа. Эсрэг. Замын хүзүү урт. Хүзүү урт. Замын эсрэг өгч үү.
Замын хүзуурт завртын эсрэг нь мэдээж. Богино. Богино. Тэгвэл хоёр үг нэмээд хэлчихэ. Энд дээр. Богино дээр хоёр үг нэмж хэлгэнэ. Тийм. Замын хүзуурт. Мм. Цаг дэвх. Завсан цагт жаргана. Завсан цагт богино. Завсан богино дээр. Үнэ, завсан богино дээр л шинэ бүтээгээд шүү. Шин зүрцсэн. Шинээр гаргаж ирээд. Валяч дээ. За хөлбөр байна аа гэхэд. Аа, бас нэмэл зовх цагт нөхрийн чанар танигдана. Тэгтээ богино нэмээч. Зовх цагт богино нөхрийн маань чанар танигдана. Өөрөстэй явж өгч. За хөлбөр байна. Хөлбөр байхгүй нөө хоёр. Энд игнэ. За яаны хань зам дээр л гэдэг манайх. Замын хүзуурт заяаны хань зам дээр аа. Тэгтээ ямар авцалдаатай зүрцдэггүй. Тэр замаа дагаад явуулах заяаны хань таарж л аль нэг газар дэвчих цаан байна шүү дээ тийм байх. Чи хаана хөвчих байгаа хавхгүй гэхгүй. Аль зам дээр хөвчих вэ? Ордынхоо тэр аваар л байгаа. Энэ хоёр юуны аваар байгаа? Ордынхоо тэр аваар. Аа за за хангүй юм чи ордынхоо аваар. Төв зам дээр л хөвчих байгаа юм байна. Төвар дээр. Чамайг тэгвэл шүүрч хямтан зөндөө байгаа юм байна уу? За баярлалаа баяртай. За баярлалаа. Баяртай. Баяртай. За. Ариг сайхан өрүүлээрээ. Ариг сайхан өрүүлээрээ. Баярлалаа. За, заяаныхын зам дээрээ. Зүг өө зүг. Энэ нөгөө юу гэлээ? Хүү амтаа авч магтгүүд 22-нд овчаа гараад зам дээр гүвтчихэж шүү гэдэг шиг юм болгоо нэ. За, дараагийн. Одоош ихтэй худ уух уу? Зам худ хөлдөж өгөх шүү манай. Өвөл юу ус тэр зам руу яваа тэрхүү. Байна уу? Аа бай. Арай минь. Аха. За, энд албагцсан бай. Жижигэ. Жижигэ. Жижигэ гэдэг үү? Энэ төрөний богинтой яасан? Богино гэдгийгсэн чи жижиг юм аа нараад ирлээ. Ижлээ шүү дээ. За жижиг аа минь багт орсон. За аа минь мөн. Билнэ. За. Билэн. За. Залуу насанд зүс чимэг. Залуу насанд зүс чимэг. Дараагийн мөрөнд чимгээр төгсөж байна. Бас нэг юмны чимэг. Аа, залуу насанд зүс чимэг. Өтөл насанд зүс чимэг. Ой дөгчин. Аа тийм үү? Дөгчлөө шүү. Дөгчин ин. Үс чинь гэхдээ чимэг болохгүй юм байна. Үс чимэггүй юм байна. Үс чимэггүй. Үрчлээ чимэг. Үрчлээ чимэнэ. Оо үрчлээ чимэггүй чимэггүй. Үрчлээ биш гэнэ. Одоо тэгвэл яа. Үс чимэн үс гэж чимэн. Гэл чимэн гэсэн. Би буруу. Аа хоцор чимэн, хоцор чимэн. Хувцас. Хувцас уу? Дөгчлөө. Оо тийм үү? Дөгчин гинэ. Хоцсараа хоёр үсгтэй хоёр үсгтэй хоёр хүн үсгтэй гинэ ээ тэгчихлээ аа хувцас биш үс биш байсан юу чимээр юм бэ одоо тэгэхээр өтлөх наснд нэг цэг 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 чимэг байна шүү дээ өтлөх наснд хоёр үсгтэй хоёр үсгтэй гэхээр нас чимэг наа чин гол болчиход байна өтлөх наснд үр чимэг үр бас чимэг шээ. За за тэгтээ би аваа авъя. Бараг хилцсэн чи юу вэ? Залуу наснд зүс чимэг, өтлөх наснд эд чимэг. Эд. Аа эд. Оо. Эд ээ хоёр нэг тий. Тий. Тийм байна, тийм байна. За. Сонирхолтой юм тийм ээ. За алгуулсан байлаа. Одоо болоо юу? Болсон. Одоо болёо. Минутанд дуусчихсан. За. За баярлалаа. Баярлалаа жижиг ариг сайхан өнгөрлөөрэ. За. За. Гой хэлж өгч байгаа шүү дээ би одоо. Ингээ чимгийг хэлээд хоёр үсгээ хэл гэдэг. Харин тий нилэн сайхан дөхүүлж өгч шүү дээ. За дараагийн сосгоч. Бано. Бано. Бано раминд. За раминд. Яаж болсон бэ? Аа, вовкойн. Вовка. Вовка. За энэ вовка бас нэрэрхүү үе үү? Аа. За манай багт орсон бил нү? Билээ. Хиний аамаг юм ба. Тийш чанцаа багт. Чанцалт бол юм багт орсон байна. Аа, за. Юу мөрөөдөл ч дөө. Мөрөөдөл биш. Хотлоо хотлоо мөрөөдөл. Ам юм аа би биш юм өөр бас юм. Би өөрөө өөрөө шокнд орсон сооч. За билнэ. За амрах юм асууна. За билээ. Ока. За. Борооны төрөнд шороо. Борооны төрөнд. Тэр ч үнэн л дээ. Зайхгүй сонссон баха. Сонсчлаа юм бай. Тий. Бороон төрөнд шороо байдаг юм бол. Бороо орох юм шороо очгоно. Би тийм л дээ. Дараагийнх нь мөрөөл асуугаад байгаа юм. За дунд нь төрөнд гэдэг. Одоо хоёр талд нь хоёр бичээл болоо. Юу нь төрөнд юу?
Тэнгэр дуурахын өмнө аян. Амтнтай холбоодог дуу. Орон орохын өмнө. Алуу орч. Амтнтай орох. Тэнгэрээс гар. Аа. Тэнгэрээс гар. Амтнтай орчих. Хоёр амтан байна. Тий. Бүхэлд хоёр амтан байгаа юм шиг. Хоёр амтан. Яруусаа хоёр амтны нэр хэлээл болоо. Хоёр амтны хэрэгтэй баавгой чон хоёр байлтай нь шүү. Харин тийм байдаа би бас бодоо чоны өмнө уулаа гэж хэлэх гээд. Муу тагаад явж ирэх юм толгойд. Чоны өмнө үүсдэг юу ч юу л том жари өөр нэг нэгнийгээ дагаж явдаг юм чи юу. За чоны чи хүндэтгсэн нэрийг бид нар юу гэж дууддаг лээ? Ада цэрлэж дууддаг штэ хөдөөнийхэн бол шууд чон гэж хэлдэггүй. Чо юу ахгүй юу? Йоо нүс чин ханга. Өг өөрөөр. Ханга амтай. Ахаа өөрөөр. Чон. Биш. Чоны чон биш штэ. Хүндэтгэлээр нь дуудах. Таны чи хүндэтгсэн амт чинь. Би бүр нилээд дүүнхтэй нөгөө чонтой уулзаж хүндэтгэж байгаа болохоор мэдэхгүй байна. Уулзсан чонгоо гэж үзэх болохоор хүндэтгэл явчих байсан мга. Хүндэтгэхээс ямар чонгоо ихтэй нь шүү. Биш ээ. Одоо ер нь цээрлдэг, шууд чон гэхээс цээрлдэг. Арай өөрөөр хэлдэг. Хэцүү нэрт мэрт гэх юм байна. Чоны чинь цээрлж ээ. Харин чон хангай амтнаас арай өөрөөр ямар хэцүү бит хангай эзэнч гэж хэлдэг. Гэхдээ арай өөрөөр түгээмэл бид нар нэг эзэнтэн гэх юм уу? Хараа хантан гэж хэлдэг юм уус. Хүндлэх хэрч нь хүндлэх гэх нэг нэр байдаг шттэ. Бүгд мэддэг. Бүгд мэддэг. Тий байдаг гэж байгаад байх. Тэр нь хэлээд вовко хэлэлдэ вовко. Яах гээд байгаа юм вовко. Юу гэдэг юм бэ? Чоноо хүндлээд. Азрын чон азрын. Азрын чоны өмнө юу аа? Гэхдээ азрын чон нь чонол тоо. Нийтээр нь тэрэг юу гэдэг юм бэ? Нийтээр аюу сүрэг чон л биз. Юу үл гээд байгаа бэ? Чоны сүрэг гэдэг харж ди. Чон гэдэг үгээ бити хэлээ. Аа харин тэгээ чоны хоныг өөрөөр юу гэдэг юм бэ? Хүндэлж үзээг болохоор. Яа хайрхан тоо. Насараа готод амьдрэх нь чонтойгоо уулзч үзэх болохоор мэдхгүй. Азрын чон гинэ. Бэрэж би юу л азрын мазрын гэж шүү. Вокал тэгсэн. Чоныг цэрлэж өгдөг гэсэн чи азрын чон. Цэрлээд байгаа шүү. Азрын бас хамаагүй хэлж болохгүй л дээ. Үгүй чоны. Манайх энд бараг боод өгч. Чонгоо. Чонгоо. Чонгой чонгой гэдэг. Аа, чонгой чонгой. Бодгоо байна уу? Балач ээ, балач. Одоо юу ки ингэх юм байна л та одоо жишээ нь тий. Борооны төрөнд шороо, чонгойн төрөнд юу юу. Хоёр удаа давтсан шүү вовко. Чонгой чонгой. За за, битүүр барахгүй байна уу вовко битүүр явах. Полио поли. За баярлалаа. Ариун сайхан өнгөрүүлээ. За баярлалаа. Охой биштэй. Чонгоо биш ээ нөө. Охой биштэй. Хана сууч мэдэх. За тэгвэл бүр дөхүүлж үгэй. Борооны төрөнд шороо, боохон төрөнд юу вэ? Оо одоо дараагийн бас нэг хүндтгсэн амт байна. Шууд утгаараа чандах төгөл өөр амшин бол чандах юм байна. Юу жадгийг хэлж байгаа юу ч үгүй яа. За, боохон өмнө юу байх вэ? Би нэг оноо өгчих гээд биш үзэд тарж ийн манайхыг барай. Боохон өмнө юу байх юм бэ? Хилээд. Боохон өмнө. Аа. Тэр боохоо таачлаа. Маань биш болохгүй. Мал. Мал гинэ. Чир малчин боохоо байсан. Гэ манай уу хичээгээд чи та яах гээд байгаа юм бэ? Манай вовко хичээж явах гэж чи. Тэр боохо малчин байсан. Тэр мянгад байсан. Яах гээд байгаа юм бэ? Боохо өмнө юу ажил хөө? Энэ ямар хэцүү. Ганц зүрцүү. Ганц юу? Амтгийн ирэх хилээ хайд үгөө. Нисд юм уу тэгвэл газрын юм. Нисэн. Нисдэг амтг. Би шипи олчлаа. Хирээ юу? Хирээ. Хирээ муу юм уу? Муу юм уу? Ёо. Истэн. Ёо. Нороны хөөс аяа золгачихлаа. За, борооны төрөнд шороо, байхаан төрөнд хэрэг гэдэг бах нэ. Ядарч юм яа. Өөр ядарцглаа. Вау ка. Вау ка. Чадлаа шүү миний. Ичээч, ичээч. Битүүр би төрөстө өөрөстө хичээж ий битүүр тааж гохгүй. Тэ? Арай чонгоор болчих юм байна. За яг гоо тэрийг марталтаа вау ка. Дэмжээд авчих. Азрын чон гэсэн чонгоо гэсэн. Японхоо юм гэсэн чи мал. Малчин боохоо байсаа.
Энд гэхдээ ямар хэцүү зүг зүг байна. Йоо, за баярлаа. Яа, энэ сайхан өнгөлтэй. Баярлаа. За бака. Йоо, өстэй амар таалаглаарч би бүр өстэй. Гурвалжин төрүүлжин талаас нь хит хитийн анзаар хэлвэл. Би гэхдээ энэ боохон гэдэг үгийг үнэхээр мартахааргүй бол. Чонгой чонгой гэж. Чонгой чонгой гэдэг. Боохо гэдэг багхгүй юу? Манай хүн тэндээс хаашигаа явж гүйдэрсэн юм бүр ингэ. Воо боохо. Барууд тийм ойлгож. Боохо гэдэг юм биш үү? Тэгж орж ирдэж буцаж. Йоо, за дараагийн сонсогч. Бана уу? Бана уу? Арамын дээ. Саарам дээр. Радио контраа гарах уу? Наа, трафа. За. За яа бүгд өгцөн бэ? За, очоороо хэлдэг үлээ. Тэг хачаа хэл. Аа, тавхай. Аа, тавхай. Тавхай өнөө, сайхан байна. Тавхай гоё аа. Чонхоо биш үү ача? Сайны боохон дээр бас өглөөл явсан юм да. Тэг. Өгөөд чи боохоо биш, чонхоо шүү. За, амын юм багт орсон. Бэлэн үү? За, бэлэн бэ. За. Залхаа хүний нулимс. Шал худлаа. Яг гадам. За, залхаа хүний нулимс яах вэ? Аа, нулимс хурдан гооч нь мооч нь. Ямар гой зурцсан. Залхаа хүний нулимс хурдан гооч нь. А шалгой шиг юм болж байна. Бас аюу гой хүнддэгч шүү дээ. Энэ нулимсаа хэдүүлэн хүндлэхгүй байдгүй. Хоёр үг байна. Хоёр үг байна дараач. Хурдан хурдлахгүй тэр нулимсыг юу ч хурдлуулахгүй. Аа, залхаа хүний нулимс. Аха. Аа, яах юм битээ. Залхаа хүний нулимс. Тэр нулимс. Тэр нулимсыг бид яах вэ? Дүгүүлээч. Юу загнаад дүгүүлээчтэй юу хийгээ суугаад байгаа юм таа. Тэр нулимсыг яг яах юм бэ гэж. Гой дүгүүл хэрэг байна. За тэгвэл зээгэр эхэлж гээ. Аа? Зээгэр эхэлж гээ дараагийн мөр. Зээгэрээ. Энэ одоо би таалгаад хамт таагаад би одоо өөрөө ч юу хийхэд байгаа байхгүй. За нэг юм дотор байна тэгвэл. Дотор байна. Тийм, дотроо байна. Нэг юм дотроо байна. Юу дотроо? Энэ нулимс аа. Хаа юу дотор байх вэ? Ойлгомжтой биш. Юуруу хийх үү? Зөвхөн дотор? А? Зөв. Оо, яг зөв. Тий. Зөвхөн дотор. Өөр юунд хийх гэж ирсэн? Төрөл гахаад энэ юунд нулимс юунд юу гах нулимс чуудын нүдэн дотор өөр бүр саанаас гараад байгаа юм шиг тэтээсээ. Харагч ирээ. Аа, сог мөгнөөс гарна гэж арай баймааргүй. А нулимсаа эндээс гаргаж ирчих. Йоо. Дотор гэхдээ гон зөвхөн орж ирэх болов. Зайлхаа хүний нулимс зүрхнээсээ. Аа, шалгалтаа хут сонсооч. За, зайлхаа хүний нулимс зөвхөн дотроо үүд юм шиг. Аа, за за за. Аа. Юунд хийх юм бэ л гэдээсэн. За, баярлалаа тийг одоо. Оройн сайхан уу? Оноо авчихсан уу? Авсангүй аа. Оо, заа заа. Баярлалаа. Уулын дээр чондор орж ирсэн бол амаа. Гэ, тэр чинь чонгоо биш. Тэр чон ч манай овка гэх гэж хэлсэн байсан та нарт. Тэр мал чинь чоныг овка гэх юм. Овкагийн чонос гэж хэдэд байгаа ш та. Баярлалаа, оройн сайхан уу? За, оройн сайхан уу? За. Дотор гэ тэнгүүд энэ юун дотор байж болохгүй юм уу гэж одоо нүднээс л гармаа. Гүү өөр газраас нөлмс нь гарч болно бас. Гарнаа гарна. Гаргуул гарган шүү. Йоо тэг өөр хин ч хөвгөлтэй болж байна. За амтраачтай танилцуулаад үргэлжлүүлье. Трас рейтинг бас тагтай наа гэцийг танилцуулъя. Тэгэхээр амттай мөртлөө гарал үүслийн баталгаатай эрүүл ахуйн чанартай шаардлага хангасан махан хүнс олж хэрэглэх бол бидний хувьд маш чухал болчиход байгаа тийм ээ. Тэгвэл Трас рейт компани 2000 онд үүсгэн байгуулагдсан одоо ангилсан мах хагас боловсруулсан бүтээгдэхүүн болон Хям гээд бүх махны эрт төрлийн бүтээгдэхүүнийг үйлдвэрлэдэг байна. Аа. За, Траст Бяслагтана гэдсэн мах орлуулагч агуулаагүй дахианы цээж мах болон моцарелла бяслагаар хийгддэг тул хазгат төдийд бяслаг нь аманд уусдаг. За, ерөөхдөө бол амсаж үзүүл бол мэдэх бах те. Үнэхээр гоё. Яг эн чинь юу юм бэлээ? Бяслагтай байхаар тэр амт нь илүү гоё болч тийм билээ. Яг үнэ. Ер нь бяслаг ороод ирэхээр л ихгүй чим болчих тийм да аман. Амт нь тийм ээ. Одоо ийшээ тийшээ явах та юу идвгэ гэж бодож байгаа л бяслагтай нагацсыг аваад үзээрэй. За, тэгээ дахианы цээж мах чи мэдээлэл нэг бас нэг жим ингээ барь гал дахиад тийм ш тийм.
Тэгээ энэ дээр нэмэд бяслаг, моцарелла бяслаг нэмчихэрч угаасаа гоё. Хослон л доо. Яг үнэ. Ялангуяа хүүхдүүд их туртаа. Гэр бүлэрээ хийдвэл за нэг зарим үед ч нэг оройтч мөрөд бол хоол мол хийж амжтгүй штэ. Тэгвэл ингээд идэвчүүл зүгээр юм бэлээ. Нэг бол өглөө цайда ч юм уу те. За тэгээд юу болохоор махан усны салбарт олон улсын ISO 22000 насаб хүнсний аюулгүй байдлын стандартыг 2014 он анхлан нэвтрүүлж исэн. Тэгээд хүнсний аюулгүй байдлыг 10 жилийн турш тухайн стандартыг хэрэгжүүлж ажиллаж байгаа компани аа. Тэгэхээр бол найдвартай гэсэн үг. Трастрейд буцах хайхтай гэсэн үг шүү. Номын сүлжээ дэлгүүрийн бүх салбараар болон Trust Trading нэрийн дэлгүүрүүдээр худалдаалагдаж байгаа. За мөн 77.1, 75.2, 77.1, 75.2 утсаар захиалгаар худалдаалагдаж байгаа юм байна. Баярлалаа хамтран ажилласан Trust Trading бэлслэх та наг ицээла. Баярлалаа. За харуулжлуулан дараагийнхаа сонсогчийг авъя. Байна уу? Байна уу? Байна орой минь тхи холбогдсон бай. Тоншул байна. Тоншул. За. За манай багт орлоо мөрөөдөл багт билнэ үү? Аа биш. За амжилт. За. Гахаа барихад уурга хэрэггүй. Йоо их бити амтай уурга. Дүн траматаа болох гэж байна. Тий. Гахаа барихад уурга хэрэгэлдэггүй юм байна. Дараагийнх нь уу харин тий? Дараагийнх нь одоо тоншул маань таа. Тий. Оо. Хэрэггүйгээр төгсөж байна ажилхан. Гахаа барихад уурга хэрэггүй. Юу яахад юу хэрэггүй. Манай хүмүүс гахаа барихад буу хэрэггүй. Буудахгүй. Гахаа барихад уурга. Уурга шүү. Уурга хэрэггүй. Гахаагаа ерөөсөө буудах. Манай багийнхан чи яаж мээр вокугаас хойшруулсан. Гахаа буудчихлаа. Гахаагаа буудаж болохгүй шүү. Дараачхан хэрэггүйгээр төгсөж байгаа юм шүү. Тий, хэрэггүй. Гэтэ амтан л орохгүй шүүхөө. Амтан л орохгүй. Тий, амтан л орох. Уурга гаргаад гахаа хэрэггүй. Уурга. Амтан л орохгүй гэж гахаа дараагийн мөрөнд байхгүй гэсэн шүү. Уурга гахаад гахаагаар өрд нь яах вэ? Тэгээ тэргүүр үгүй юу? Цаахан дөхүүлээд. Бая амганда дөхүүлээ л аа. Амтан л орохгүй юм байна. Хэрэггүй гэж төгсөж байгаа юм байна. Модон юм. Кимо мод зод руу хатуу юм руу орох энэ хатуу мод руу оргин зоон ёо ёо юу бичил бэ тээ мод руу юу зоох юм бэ тий нэг юм зоохот нэг юм хэрэггүй юм байна л да аа за зоох юм биш тээ за тоншуула одоо бүр зөндөөш би өгцөн ойроо орохот ойроо юу гэнэ мөрсөн ойроо орох гээ мод руу орох ойроо ороо явч тийгэд ойроо орохот юу зоох гэдэг юм хэрэггүй штэ хэрэггүйгээр төгснө за одоо наач штэ яваач за байдгүй юу юм шүү за байдгүй те за байхгүй те сүх мөх биш үуч биш сүх шүү биш мод мод хаша хашир орохгүй энэ мод хиний мод үг за баярлаа за за араас хонгуулрээ за гаха барихад буу. Тэгээ нөгөөдгийн заалаас уур уур. Марах хүн наал буу буу. Бод айчих юм уу? Ямар юм болоод байна таатай. Тэгээ хэжсэн чи заалаас буу хайчхаа уур. Аа уурч ч хэрэггүй юм. Гаха хая. Тэгээ юу нөө. Чи таньгаа цохиод өгдөг юм шиг. Зүүрч зүг таалгаад гэрч. Хисэс чи. Байна уу? Байна уу? А байнасаа. Рэмэнд, Рэмэнд. За Рэмэнд. За яа холбогдсон бай. Эрдэн хоёр. За Эрдэн хоёрго очоо хэлээрэ. Тарзан. Тарзан. За. За Тарзан аамын юм багт орсон билээ. За байлаа. За. Лонхтой архинаас сохтуу салахгүй. Лонхтой архинаас сохтуу салахгүй. Дараачхан салахгүйгээр төгсөж байна. Бас нэг юмнаас салах. За лонхтой архинаас сохтуу салахгүй. Эхний хэсэг нь хүний нэг эд эрэхтэн байна. Аа. Тэгээ дунд нь амтан. Йоо. Айс таалгаад байгаа юм. Би бодохноос эхэлсэн шүү дээ. Хүний нэг эд эрэхтэн ардаас нь амтан тэгээ салахгүй байна. Мөөмнөөс ирчүү салахгүй. Арай үгүй бах. За юу гэж болох вэ? Эхний хэсэг нь хүний нэг эд эрэхтэн махна. Дараагийнх нь амтан. Амтны нэр тэгээ салахгүй. Хүний эд эрэхтнээс амтан салахгүй байгаа юм уу те? Тэ. Ямар сонь. Тэр махчаан тийм болов. Тэгээ энэ цаавал хүн гэлтгүй амтан ч гэсэн байгаа шүү дээ. Амтны идэрхтэн ч гэсэн байна. Тийм үү. Амттай зүйл яа. Амтан биднээс салахгүй байхгүй. Лонхтой архинаас согтуу салахгүй байна. За.
хүрзээ. За нүд зүр. Уган зөв явж ш, нүд гэсэн сая. Тэ. За нүд зөв. Нүд хоёр дахь үгэн. А тийм үү. Нэг юмнаас нүд юм бах та. Ийч оо бага улам сүүлгээд нөгөөдгөө аваа та хаал улам сайн нуу. Та удаар би дугуй сууж ёо. Зат наач оо хөөхөн. Хөөхөн хөөхөн үднээс ахас гахас алахгүй. Амт нь шүү. Андуу чонгой салахгүй. Хөөхөн үднээс юу салахгүй юм? Жаргал салахгүй гэж. Амт нь штэ. Амт нь гэвээ хилээ тугаштай төрүүлээс хойш. Жаргал гэж амт нь байж болтгүй юм уу? Энэ сар дото тэр нүд гэчээд амт нь гэхэр чи бас амар утгахгүй л явчих юм. Гүйж үлдээ амт нь залахгүй гэх юм. Амри ма хөрх нүдтэй амт нь салахгүй байна. Амтны нэр ямар нэг амт л гэсэн үг штэ. Тэгээ чин хөөхөн гэдэг нүд биш штэ. Тэр нүд чи хөөхөн өөрөө хөөхдөг. Харин тэ хэлчээ намар хөөхөн нүднээс гэр чадсаа болохгүй. Йоо. За. Гунигтай нүднээс тэр нүд гунигтай болохгүй юм ааш. Тэр гунигтай нүднээс яа муур салахгүй. Ай тэр муур энэ шалцсан байна. Чамаас салахгүй мэсэг чинь арчиж байгаа суугаад байна шүү. Юу вэ? За байли хариултыг нэлээд өгч. Нэвтрүүлгийн цаг өндөрлөж. За. Лонхтой архнаас согтуу салахгүй, нуухтай нүднээс ялаа салахгүй. Аа. Ялаа, ялаа. Ялаа. Хомор төсөөлч. Яа, одоо миний буруу юу те? Миний буруу юм байна л. Чи та чи яг ч амт гэсэн чи. Тэгэхэр чи толгод өхөр орж ирээд чи. Үгүй ээ, гунигтай нүднээс муур салах. Хөрхийн нүд орж ирээд. Үгүй ээ, би тэгээ хараа эргэхтэн амт салахгүйгээр төгсөж дээш. Дээрээс нь бас одоо тэр нь жижиг амт шүү. Өт мөтрөө ор гэж. Тэгэхэр чи одоо би таалгаад байгаа юм уу? Яагаад? Харин тий. Харин тий. Йоо, за баярлалаа. Албагцсан баярлалаа. Ариг сайхан өнгөрлөрээ. За, баярлалаа. Сайхан ориг сайхан өнгөрлөрээ. За. Гүч ялаач удаа амттай л зүйл үзтээ чинь болцсон юм болоо. Амгүй яваад идэм шүү. Угцсан ялаа нисээд. Сүүлд ялаанууд бүгд өгчээд байгаа юм уу? Тэр чи амгүй л тий. За, хариултуудаа хэлье да. Нуур амар бол нугас амар, нуруу амар бол сүүж амар гэдэг байна. Би эд эрэхтэн доороо гэсэн. За, замын хүзүү урт, зааны хүзүү богино. Харин тий, зааны хүзүү гэдэг. Дассан газрын даав үзүүлэн, дасаагүй газрын торох ширүүн гэдэг байна. За, тэгвэл гахаа байрхад уур хэрэггүй, гадар шахахад сава хэрэггүй гэдэг байна. За, борооны төрөнд шорон бонхон төрөнд хэрэг бол хилцэн тийм ээ. За, ингэ тоссон байна. За, би бол бүгдийг хилцэн шүү. За, баярлалаа өнөөдөр холбогдож хамттай байсан сонсогчдоо. Энэ төргөд нэвтрүүлгээ өндөрлөө. Студиод хүлээж чанцаа амийн найруулагчаар өндөрх нар ажиллалаа. Нэвтрүүлгийн хамт олгчаар чанар дизайн 5 дух BSB Мэблийн 33 жилийн тавилга экспо Мондрас стритийн бэлтгэлтэй наагдсан. Өргөжлүүлэн та бүхэн маань шар шуу нэвтрүүлгээ хүлээж авсан сонсороо төр баяр штэ. Баярлалаа. Баярлалаа.